Уг нь адилхан солонгосчууд. Даанч нэг хэсэг нь өмнөд, харин нөгөө хэсэг нь хойд. Яг л ар Монгол, өвөр Монгол гэдэг шиг. Гэхдээ солонгосчууд хоорондоо байлддаг, харин хэдүүлээ хоорондоо байлддаггүй. Бас дээрэс нь нэг солонгос нь нөгөө солонгос руугаа байнга тагнуулуудаа илгээдэг. Харин манайхан нэг рүүгээ тагнуулуудаа илгэдэггүй. Илгээдгүй л илгүүдээ те би илгээдгүй гэж бодож байна. За хэдүүлээ тэгээд энэ удаагийн бичлэгээр Showbox Entertainment-ийн бүтээл Secret Reunion гэдэг нэртэй нэгэн тагнуулт залуугийн түүхийг өгүүлэх акшн болон триллер жанрын киног хураангуул үзцгэх болно. Ингээд бичлэгээ үлээ авч үзцгэнэ үү. Манай энэ удаагийн бичлэгийг олон улсын спортын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компани хамтран үргэж байна. Хамтран ажиллагч байгууллагын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг сэтгэгдэл хэсэгт байршуулсан тул сонирхож байвал сэтгэгдэл хэсэг рүү орж үзээрэй. Мөн манай сувгийн Dairy Caps гэсэн урамшууллын кодыг ашиглаад урамшуулал авах боломжтой. Энэ залууг Сон Живу гэдэг хойд солонгосын тагнуул. Харин энэ залууг Ханью гэдэг өмнөд солонгосын мөрдөгч. Энэ мөрдөгч Ханью болвоос өмнөд солонгост байгаа гадны тагнуулуудыг мөрдөж мөшөгдөг. Яг одоогийн байдлаар Сон Живу болон түүний багийнхныг мөрдөж мөшөгж байгаа. Харин Сон Живу өөрийг нь өмнөд солонгосчууд мөрдөж мөшөгж байгаа гэдгийг мдээгүй. Гэхдээ л тагнуулч хүнийхээ ур чадварыг ашиглан үргэлж сонор сэрэмжтэй байж чаддаг. Ингээд нэг өдөр Сон Живу годамжаар алхах явдал нэг жолооч дэрэгдэн ирээд Сон Живугээс зам асуудیں۔ Одоо жишээлбэл ингэдэж штэ манай Монголд өө сайн байна уу ах нэг зам асуух гэсэн юм аа мэдүү наран тул руу яаж явдсан бол гэж асуудаг да тий. Яг тэрэн шиг Сон Живугээс хүн зам асуусан чинь Сон Живу би наа зүг рүү чи явж байгаа штэ би ер нь машин чинь суугаад явчих уу. Тэгээ би наа газар чинь тань заагаад үгүй гэж хэлээд энэ хүний машинд нь суудیں۔ Тэгээ би дотроо Сон Живуг танихгүй хүний машин дотор суучлаа даа гэж бодож исэн чинь эсэргээр энэ хоёр хоёулаа хойд солонгосын тагнуулууд бүр сайн найзууд байсан байвал яах вэ? Энэ найзынхын нэрийг Тайсун гэдэг зүгээр л хоорондоо уулзах бүртээ бие биенээ анх удаа харж байгаа хүмүүс шиг жүжиглдэг жүжигчнэр байсан байт юм да. Тэгтэл мөрдөгч Ханью, Сон Живу болон Тайсун хоёрыг дөнгөж сая хоорондоо уулзаад нэг машинд суусан гэдгийг нь мэдэнгүүтээ тасгийнхаа бүгд цагдаа нарыг дагуулад ямар тааж барьж авахаар араас нь хөдөлдөг. Харин нөгөө хоёр өөрсдийнх нь араас цагдаа нар ирж байгаа гэдгийг мэдсэн ч юм байхгүй ахлагч дээр очиод уулзтал. Ахлагч нь та хоёр яг одоо бүжгэл гэж тушаал өгөнгүүтээ энэ хоёрыг нойлын өрөөнд дотор баахан бүжиглүүлж аваад араас нь нэг гарбуу гаргаж ирэнгүүтээ гарбуундаа дуу намсгагч хийгээд за хүүхдүүдээ дээрээс тушаал ирсэн. Гурлаа аяг одоо хамтдаа явж нэг хүн хорооно. Тэгэхээр төлөвлөгөө юм байна. Сон Живу чи надтай хамт дотгошоогоо орж аллаг үлдэнэ. Харин Дайсуу чи гадаа харуул хийж үлдээд сэжигтэй хүн харагдах юм бол түүнийг зогсоогоорой гэж хэлээд энэ хоёрыг дагуулад аллаг үлдэх газар руугаа хөдөлдөг. Үүний дараа мөрдөгч Ханью руу хин үл мэддэг хүн залгангуудаа хойд солонгосчуудын аллаг үлдэж байгаа нөгөө газрын хаягийг хэлж өгөөд мөрдөгч Ханью болон бусад цагдаа нарыг ч мялгаагүй өнөх байршил руугаа явуулдаг. Харамсалтай нь замын төвжирлээс болоод цагдаа нар зандаа сааддаг бол хойд солонгосчууд төрүүлж ирцгээгээд Сон Живу ахлагчтайгаа хамт өнөх хорогч байгаа хүнийхэн гэрийнх нь хаалгыг тогштол. Нэг настафтер дуу ихч хаалгаа тайлаад хин бэ? Яах ч байгаа юу хүмүүс вэ гэж асуусан чинь Зэн хүний нэрийг Сүдэр гинэ. Хойд солонгосчуудын илгээсэн дээд зэрэглэлийн алуурчин юм байна лээ. Гэхдээ сая бол ямар ч хэрэгцээгүй хоёр эмэгтэй хүнийг алж байгаа байхгүй юу? Яг жинхнээсээ алах ёстой байсан хүн нь болохоор энэ. Хөөрхийн амтан юугаач мэдэхгүй хүүгээ дагуулж гаднаас гэрлөөгөө орж ирээд ингээд гурван хүн алсан Сүдэр эдний бяцхан хүүг нэмж хорох гэтэл Сон Живу ахлагчаа энэ хүүхэд хитрхийн нэлхаараа байна шүү дээ. Хойлоо ядаж энэ хүүг амьд үлдээе л дээ гэж гутал ахлагч нь Shut the fuck up гэж хариулангуудаа энэ хүүг заавал хорох болно гэдгээ хэлдэг. Тэгтэл азаараа мөрдөгч Ханьюгээр удирдуулсан цагдаа нар ирцгээгээд яг энэ эдийн байгаа орцны шатаар нь дээшгээ гүйлдэж эхэлтэл Сүдэр Сон Живуд мөн навшийн урвагч чи цагдаа нар дуудлаа гэж юу? Чиний ихнэр хүүхэд хоёр хиний гарт байгааг чи мартлаа гэж юу гэж хэлтэл Сон Живу үгүй ахлагчаа би биш. Би цагдаа нарыг яаж энд ирснийг үнэхээр мэдэхгүй байна. Би танаас хизээч урууж байгаагүй гэж хэлээд ямар тач ахлагчаа дээд давхарлуу зугтаалгаад өөрөө цагдаа нарт баригдаад үлддэг.
За ингээд энэ бүхний дараа кино мань цаг хугацааны өсрэлтийг хийж бүтэн 6 жилийн дараах үйл явдал нь гарч эхэлдэг. Мөрдөгч хаан юу цагдаагийн мөрдөгч байхад болоод хувийн жижиг мөрдлөгийн компани байгуулчихсан байдаг. Шалтгаан нь тэрээр 6 жилийн өмнө цагдаагийн мөрдөгч байх үедээ дур мэдээж дээрээс нь ямар ч тушаал өгөөгүй байхад шуурхай ажиллагаа зохион байгуулж хэд хэдэн цагдаа нараа хүл түргээд өнөөх гэмт хэрэгтний хүртэл алдаж явуулсан хэмээх шалтгаанаар ажилласаа халагдаад аргагүй ирэхэнд хувийн мөрдөгч болсон байдаг. Гэхдээ бас хаа очиж ашиг орлогонд ажгүй өндөр юм шиг байгаамаа. Доороо 2 ажилчинтай нэг ажилчнаас сард $2000 цалинжуулдаг гэсэн. Тэгэд нэг өдөр хан юу нэг Вьетнам залууг цагдаа нарт барьж өгөхөр болоод сураг ажгийг нь гаргаж явсаар ер нь л хаана байгааг нь мэдэж аваад дараад нь 2 ажилчнаа дагуулад өнөөх газраа очиж нөгөө Вьетнамаа хайж явтал нэг туслах нь яг нөгөө хайж яваа хүнийхээ дэргэд эрен сурулжиж байна гэж бичсэн зарлыг нь барьж ирэнгүүтээ царайг нь тулгаж хараад мөрдөгч ханиу руу холбогдонгуудаа боосоо би нөгөө хүнийг чи олчихлоо. Энэ хідүүлэгийн хайгаад байгаа хүн яг мөн байна. Би яг одоо түүнийг баривчилчих уу гэж мангар чанга чарлж сугаад нөгөө хүндээ өөрийг нь хайж байгаа гэдгээ мэдэгдчихдэг. Ядчаахт нь энэ хэдий хайж явсан хүн нь зүгээр нэг муу жижиг энгийн хулгайч биш. Харин өөрийн гэсэн бүлхэмтэй ер нь л хүн алуул алчиж чаддаг хурган эвгүй гаргаж тараад ханиугийн дагуулж ирсэн хоёр туслагыг өөрийнхөө хүмүүсээр бариулаад яг тэр хоёрыг нь хорох гэж байтал ханиу араас нь гартаа буутаа гүйж ирэнгүүтээ "Ой вьетнамчуудаа би Солонгос улсын цагдаа байна. Та нар наад гартаа барьсан хог навчнуудаа яг одоо газар хайцгаа" гэж арилаад ямар тач хоёр туслага авартал нөгөө хоёр туслах нь "Боосоо бид хоёр ажилласаа гарлаа. Та энэ ажлыг анхнаасаа ийм амар гэж хэлээгүй штэ" гэж орилолдоод ханиуг мангар олон вьетнамуудтай үлдээчээд өөрсдөө зүгтаагаад явчихдаг. Энэ ханиугийн гартаа барьж байгаа буу бол жинхэнэ буу биш. Зүгээр л хийм буу. Ханиу хийм буугаараа ганц хоёрхан вьетнамыг нь буутчаад дараад нь энэ арцгансан олон вьетнамуудад баригдаж бие хаагаа хүлүүлээд нэг хутагта Вьетнамд нь гидс рүүгээ яг бүлүүлэх гээд бүр үнэн эвгүй байдалд орчоо байж итэл генетикийн азаар ийм нэгэн үйл явдал болдог. За ингээд вьетнамуудыг явсны дараа энэ багтаа хүн ханиугийн хүлээсийг нь тайлж өгöd. Дараад нь маскад орчлуулад царайгаа харуултал хойд Солонгосын тагнуул Сонживүү байх нь тэр. Сонживүү ханиуг оройос харж шууд таньдаг болов. Ханиуг ч мөн алгаагүй Сонживүүг харж таньчаад энэ хоёр хоёулаа хин хин нь бие бинийгээ анхудаа харж байгаа юм шиг жүжицгээгээд бандсан хүн бавгаа ална гэдэг шиг л сонирн болж өнгөрдөг. Жишээлбэл ханиу Сонживүүг таньсан хараж албаар нэрийг нь асуудал Сонживүү өөрийгөө жинхүү гэж танилцуулаад ханиугаас зөрүүлээд та цагдаа юу? Аль эсвэл та өмнө нь цагдаа байсан уу гэж асуудал ханиу. Үгүй ах нь амьдралдаа нэг ч удаа цагдаа хийж байгаагүй. Харин насаараа л хувийн мөрдөгч хийж гэн. Юу би нэг хувийн мөрдлөгийн компанитай юм л та. Чи манад ажилд орооч тэхүү. Чи үнэхээр сайн зодтолт юм байна. Чи яг манад тохирох мөн байна. Би чамд одоо авж байгаа цалингаас ч хамаагүй өндөр цалин өгнө. Ер нь би чамд нэрийн утсаа үлдээчи. Чи тэгээ бодож байгаа над руу холбогдоорой гэж хэлээд нэрийн утсаа үлдээнгүүтээ гэрлүүгээ явдаг. Тэгээ маргааш нь мөрдөгч ханиу Сонживүүгийн ажил дээр ирээд нууцаар тагнаад мэрсэр зураг хөргийг нь дараа байж итэл Сонживүү өөрлөн залгаад өнгөрсөн шөнө тантай таарлцсан залуу байна. Өөрөө надад нэг ажлын санал тавиад байсан да тий. Би тэр талаар тантай ярилцаж үзмээр байна гэж хэлээд цаг товлоод нэг цайны газар уулзахаар болцгоодог. Ингээд энэ цайны газар яг юу болж өнгөрдөг вэ гэхээр мөрдөгч ханиу Сонживүүд сар бүр $3,000 тогтмол цалин. Дээрэс нь нэмээд нийт ашигынхаа 30%. Түүгээр зогсохгүй гэртээ үнгүй амьдруулж байна гэсэн амлалтыг өгөөд ямар тааж хамтран ажиллахаар болцгоодог. Ийхүү өндөр цалин үнгүй байртай болсон Сонживүү яг энэ шөндөө мөрдөгч ханиугийн гэрт нүүж ирээд маргаашнаас нь эхлээд шууд ажилдаа ордог. Энэ хоёр яг юу идэг вэ гэхээр гэр бүл юм уу нөхрөө орхиж зүгтаасан эмэгтэйчүүдийг хайж олоод нөгөөдөлөө нөхөр юм уу гэр бүлүүдэд нь хүргэж өгдөг. Нэг тийм муур хулганы ажил хийдэг. Учир нь энэ Солонгос улсад гадны улсаас ирсэн эмэгтэй хүмүүс Солонгос ирчүүдтэй суугаад Солонгос улсын иргэншилтэй болонготоо нөгөө нөхрөөдөө хаяа зүгтаачдаг гинэ. Тэгээ нөгөө хаягдсан нөхрүүд нь энэ хоёр шиг хувийн мөрдөгчдийг хөлсөж аваад зүгтаж алга болсон эхнэрүүдээ олоож авд юм байх өө. За энэ мэтчлэн манай хоёр алга болсон эхнэр хүүхнүүдийг хайж явсаар нийтдээ 4 сар хамтдаа ажиллаж амьдраад би бидээ ер нь л дасч яриад бараг л ах トゥ ус болж хуурцгаадаг ч яг цаанаа бол хоёулаа өөр ингэсэн бодолтой бас өөр ингэсэн зоригтой хүмүүс байдаг учраас нэгээ тогтмол тагнаж нэгнээсээ тогтмол жинхэнэ төрхүүдэд нууж явсаар Сонживүү мөрдөгч ханиугийн бүхий л хувийн мэдээллүүдийг нь цуглуулж харин мөрдөгч ханиу Сонживүүгийн цагинд нь GPS-с суулгаж ирээд энэ хоёр маань хоёулаа л тагнуулч хүн болон мөрдөгч хүмүүсийн ажлын онцлогуудыг хөрхөн харуулдаг.
Ингээд нэг өдөр Сонживу эдний гэрээс гоё костюм бижэкэ өмсөд гарч явтал мөрдөгч Ханью араас нь такситад дагаад уулзсан үнийхэн зургийг дарангуутаа мөрдөгч Хансууд өгч нөгөө хүнээс судлуулад Гихон гэдэг нэртэй нэг сүмийн пастор байсан болохыг нь олж мэддэг. Тэгээд мөрдөгч Ханью наад пастор ч пастор биш ээ. Хойд Солонгосын тагнуул байна. Муусан тагнуулууд өөрсдийгөө маш сайн нууцлж чадчихаа шүү. Ер нь хоёулаа эхний ээлжинд наа муу хөгшин тагнуулж очиж баривчлаа гэж хэлээд мөрдөгч Хансууг дагуулж сүмийн пастор Гихон гэдэг хүний ажил дээр нь хурж ирэнгүүтээ шууд л гар хөлнөөс нь өчөж газар унгаагаад чи муу хөгшин зөнөх хойд Солонгосын тагнуул өчигдөр Сонживуд хоёр хоорондоо уулзаад яг юу хийсэн бэ гэж асуутал өнөөх өвгөн. Юун хойд Солонгосын тагнуул вэ? Би өмнөд Солонгос хүн. Харин чиний асуугаад байгаа Сонживу ч манай сүмийн үйлчлүүлэгч. Алив чи гар хуруу тавиацах гэж хэлээд гар хуруугаа тавилсныхаа дараа хоёр мөрдөгчийг халуун цайгаар дайлаад Сонживутэй ямар харилцаатай болохоо хэлж өгдөг. Тэрээр хэлэхдээ Сонживу бол манай сүмийн үйлчлүүлэгч. Хойд Солонгост байгаа эхнэр охин хоёроо наашаага татах гээд сүүлийн 6 жил хоримтлуулсан бүх мөнгөө манай сүмээр дамжуулж зуучлагч байгууллагатаа төлөвлөж байгаа. Хөөхий дөө төрсөн охин нь нэг ч удаа харж байгаагүй гэж боддоо. 6 жилийн өмнө жирэмсэн ихнэрээ орхиод наашаага даалгавар биелүүлэхээр ирсэн юм байна лээ штэ. Би тэр хүүд яаж хийж байгаа туслахаар шийдсэн. Та хоёр тэр хүүг сайн таньдсан бол тэр хүүд ч гэсэн туслаарэ гэж хэлээд энэхүү харилцаа яриаг өндөрлүүлдэг. Тэгтэл мөрдөгч Ханьюгийн сэтгэл санаа нь зөөлрөөд Сонживуг арай өөр нүдээр харж эхэлдэг болов. Сонживу яг энэ шөндөө сүүлийн 6 жилийн турш огт харьцаагүй. Бас огт ор сургуу байсан ахлагчаас гинтийн тушаал хүлээж аваад 3 хоногийн дараа хамтдаа нууц даалгавар биелүүлэхээр болдог. Тэгээ 3 хоногийн дараа Сонживу нууц ажиллагаанд явахаар зэхэж байтал мөрдөгч Ханью өнөөдөр хойд Солонгосын тагнуулууд нууц ажиллагаатай юм байна лээ. Манай цагдаа нар энэ талаар бүгдээрээ мэдж байгаа. Ер нь манайхан бүгдээрээ отож байгаа гэсэн үг. Чи тэр нууц ажиллагаанд нь битүү оролцоорой заяа. Ахын чамаа хинбэ гэдгийг мэднэ. Гэхдээ би чамааг ямар ч цагдаад барьж өгөхгүй. Чи эзээч шоронд орохгүй. Харин би тэр мөө алуурчин сүудрийг л өнөөдөр барьж аав. Ер нь чи өнөөдөр гэрээсээ битгий гараарай гэж хэлчихэд гэрээсээ гарч явтал Сонживу яг зүг зүгээр үлдэж харагдаач. Араас нь дагаж явж байгаад өөрийнх нь царайг мэддэг энгийн хувцастай цагдаа нартай тааралдаж цагдаа нараас зүгтаагаад нэлээд хөөцөлдөж явсаар ахлагч сүүдэр дээрээ гүгээд иртэл сүүдэр эх орончин чамд өөрийгөө батлах эцсийн боломжийг олгохоор шийдсэн. Хэрв чи энэ хүнийг өнөөдөр хороож чадах юм бол эхнэр охин хоёртойгоо уулзаж чадна гэж хэлээд нэг хүний зургийг харуултал тэр хүн нь сүүлийн 6 жилийн турш тасралтгүй Сонживуд тусалсан нэг хойд Солонгос ахыхын зураг бэж идэг. Харин өмнөд Солонгосын цагдаа нар энэ хоёрын хорох гэж байгаа нөгөө хойд Солонгос хүнийг нь аль хэдийн олж хамгаалтанд аваад түүнийг аюулгүй газар руу нүлгэн шилжүүлж явтлаа. Энэ хоёр замд нь нотолт хийж тааралдаад ийм нэг үйл явдал болдог. 뭐하네? 마저 처리하라고. 지워라! 아무튼 다행이다. 빨리 도망가. Зайн хүрээд сүдэрж юу тандаа. Би намайг таньж мэддэг бүх хүмүүсийг хороогоор шийдсэн. Ер нь эхнээс нь хороогоод л явж байна. Одоо чамайг ч гэсэн ялгаагүй хороогоод нөгөө ертөнцид байгаа эхнэр хүүхдтэй ч уулзуулнаа гэж хэлэнгүүтээ шууд бууга түн рүү чиглүүлтэл мөрдөгч Ханью газраас зөв зүгээр босч ирээд алуурчин сүдэрлэгч муу ялгаагүй бууга чиглүүлэнгүүтээ яг одоо бууга хай. Үгүй бол би чиний тархийг зад буудан шүү гэж хэлтэл хажууд нь байсан Живүү бэж гараа та дүнсээ юу гэсэн бэ? Та намайг хороогоод нөгөө ертөнцид байгаа эхнэр охин хоёртой минь уулзуулна гэж хэлсэн үү? Та миний гэр бүлийг яг яатсан юм бэ гэж орилонгоот сүдрийг хувцас болон гар буунаас нь зуурч чирээд барилгын дээвэр дээрээс доошоогоо хамтдаа ундаг.
Ингээд 6 жилийн өмнө ажилласаа халагдсан манай мөрдөгч Ханью дахиж ажилдаа томилогдоод нэрмттэйгээр ажиллаа хийж эхэлдэг. Мөн живүү түн рүү шуудангаар захиа болон Лондон руу нисэх онгоцны тийц хоёрыг хамтд нь илгээгээд захиан дээрээ аха та энэ тийзээр Лондон руу охинтойгоо уулзаарай. Удахгүй таны охины төрсөн өдөр нь болох ч байгаа үстэй. Харин би ихнэр охин хоёртойгоо уулзсан. Манай хоёр үнэхээр сайн байгаа. Бас миний бие бараг л идгэрч байгаа гэсэн утгатай зүйлсийг бичсэн байдаг ба. Мөрдөгч Ханью маргааш нь живүүгөө өгсөн тийзээр онгоцонд суугаад онгоцны үйлчлэгч бүсгүйгээс хамгийн үнэтэй вискигийн захиалтал араас нь нэг таньдаг мэддэг хоолоогоор "Гэн одоо хөдөө орон нутгийн хүүхдүүд л онгоцон суугаараа дандаа виски захиалдаг гэсэн. Үнэхээр л хөдөө орон нутгийн хүүхэд болоод л ингэж виски захиалж байгаа бах та." 그지? За энэ хүрээд кино дуустдаг. Кино дуусны дараа манай бичлэгч дуустдаг. Тэгтээ хэдүүлээ туу утахгүй дахин шинэ бичлэгээрээ уулзах болно. Тэгээд тэр болтлоо түрхэн баяртай үзэгчтэй.